Мэдэгдээл. Өвөр Монгол жалуулаас Монгол Улсын Ахан Дүстэн хандаж дараах мэдээллийг хийж байна. 1. Соёлын өвийн тухай. Сүүлийн анжид Хятадын засгийн газраас Жохон байгуулалттайгаар Монгол үндэсний соёлын бүхт болон бүхт бус өвий сэргээн засварлах хамгаалаг гэсэн нэрээр Хятадын соёлын өв болон Дэлхийн соёлын өвд бүртгүүлэх нь ихслээ. Үүний дараа танаа Монгол Улсын иргэд ба өвөр монголчуудын дунд яс хаях, өөд өдгөлч үжин ядах хөдлийг дэврэх санаа агуулж байна гэж бид үзэж байна. Өвөр монголчууд бид хэжээ Монгол улстай ээлтэйдээр хэжээч соёл, түүх, шашны өмнө төвийг Хятадын гард хатгуулах санаа бай. Хятадын засгийн газраас өөрийн ойрхондор байгаа өвөр монгол, ойгур, төвжирэг үндэстнүүдийн соёлын өмнө төвийг алуулгаар Хятад улсын бүхт ба бүхт бус соёлын өвд татан оруулсаар байна. Одоогийн байдлаар төвдөөс 15 төрөл, ойгураас 14 төрөл, өвөр монголоос 17 төрлийн бүхт бус соёлын өвийг Хятад улсын соёлын өвд хүчээр оруулсан. Үгээр улмаран олон улсын хэмжээнд Хятад улс нэгдсэн үндэстэн байгуулагын бүхт бус соёлын өвийн жахаас анх 2008 онд ойгураас мянган мөрлөгийг өвөр монголоос уртын дуу 2009 онд төвдийн чамыг Хятад улсын нэрийн өмнөөс бүртгүүлж зогсоогүй хамгийн эчгүүл санжуур байна. 2009 онд Монгол хүмүүс өвөр монголчуудын нэрийг өмнөө барин Хятадын нэрийн доор нэгдсэн үндэстэн байгуулагын бүхт бус соёлын өвд бүртгүүлсэн байна. Энэ бол Нянгат хүмүүсийн жинхэнэ хорт санаа. Хятад улсын ичвэр божир бэлтгэл юм аа. Монголчууд бидний донд яс хаяж, хаглан бутраа санаргалтай энэ хүлдийг Монгол хүнээ саруул ухаандаа тунгааж болгоомлох тун монголчуудаа. Иймд тусгаар Монгол улсын эрхчлөлөд иргэн та бүхэн сонор сэрэг байж, төвх соёлын өнөртөө нандин хамгаалж, яаралтайгаа олон улсын байгууллагуудаар баталгаажуулж авна уу. 2. Хэл аялах. Та бүхнээ сайн мэддэж байгаагаар Хэнгэнэ нуруугаас Алхшаа хүртэл өргөн уудам 1.2 сая км талбай бүхий нутагт бараг, бороод, хорчин, гарчин, байран, үлэмчин, жахар, ордос, урд, ойрж гэх мэт Монгол үндэстний яснууд өөр өөрсдийн өөрөлт бодлоготой овч соёл, аялах, дуурлгаараа Монгол гүмх агуу соёлыг чимсээр ирсэн юм билээ. Өвөр монголчууд бид босоо монгол бичгэн хадгалж, олон аялагтай монгол хэлээр хоорондоо ярилцдаг. Төгөндөө монголчууд иймд байсан, иймч байсаар байх болно. Хэл аялал бол тухайн үндэстнээ гар нүүсэл, этгээн ончлох, байгаль орн, хэл бичгийн яжгуур нэр нэршлиг зөв хадгалан мэд хосгож хахад соёлын өв юм аа. Энэ тал дээр дэлхийн төрөл гарчлалтай Норвей, Свид, Дайн, Герман зэрэг улсууд онцгой анхаарал дэмжиж хамгаалдаг. Гэтэл Монгол үндэстний дунд эрх нутгийн аялыг ихэд чуулган гадуурх. Дэгэн өвчлөлт төв аялга руу шахах бодлого эрчимжиж байна. Энэ бол монгол шиг их гажин нутгтай агуу төв соёлтой үндэстэнд байж боломгүй буруу асуудал юм аа. Бид соёлын өвд тэж дахлаажуулж байх ёстой болохоос хамудаж явчих болохгүй. Өвөр Монголд 1990 оноос хойш Монгол бага сургуулиудыг хятад төрийн хүчээр хааж Монгол хүүхдүүдийг хятад сургуульд хүчээр сургаж байна. Энэ бол өвөр монголчууд бидний дунд маш их аюул болж Монгол хүүхдүүд эхлээд ингэж бичгэн илдтэй багсаж аюулын дохой болж байна. Үүний ажигласан өвөр монголын захиднууд идэвхжилсэн танаа санаатлаг гарах боловч тэр бүрдөө гиттийн чагтаа хүртнийх нь баригдаж байна. Энэ гүнэн бос нүгтлийг Монгол улсын ахан дүүс ухаалгаар бүлээн авч ууж ухаа сэтгэж халуун сэтгэлээр бидэнд туслана уу. Монгол улсын захиднууд боловсролын мөрөгдлийн байгууллагууд Монгол хэл, аялал, сэтгүйн хамгаалахын тулд өвөр монголчууд бидтэй хамтран гадлна гэж итгэж байна. Иймд Эжин богд Чингис хаанаа Дайн дэлхийг төвшдгөн засахгүй гэхүүл даяар олон иргэдийг хураан эжтүүлэх тул дэлхийн хүн олныг эжтүүлэх гэхүүл далайн их сэтгэл итгэлийг олох тун гэмэлсэн агуу сургаалыг хануулсан бай. 3. Байгаль орчин ба нүүдлийн соёл иргэншил. Өнөөдөр Өвөр Монголын 4.5 сая монголчуудаас 1.1 сая хүн мал манжиж Монгол ахыгаар амьдарж байна. Гэвч тэдний амьдарж байгаа орчинд малын бэлчээрд гэтдууд ихэр халдаж балан бүлчиг нутгийн багсах, булаах, тарайлангийн талбай болгож чөл гажир, суран гажир уруу шахаж эргээр өдрөөс өдөрч
дарамтлж байна. Хятадууд өөр Монголын гажиг нутгийг өрөө тодлж, дэлхийд нэр өртөгдсөн жуудч гарай нэр төрлийн гашигт малтмаас жуугарай жилинк нь байршил байрлал нөөчийг тогтоож богино ухаан ухаж дээрмдэх гэж улаар шунжээ. Өөр Монголд 13 гажирт гажрын дос байгалийн хий олурдж, 8 жуу 60 гарай уурхай ашиглаж, гажрын ховор элемент алт, нүүр, төмрийн үдэр, жис, мөнгө жиргээ олурдж, тэр хэмжээгээр байгаль болчээр гажир нутгийг урд өмнө байгаагаар устгаж байна. Үүний дагаад өөр Монголын олон гажир химийн үйлдвэр, хүнд үйлдвэр, жахалгаан станцууд олноор байрлаж, агаарын бохирдол, ундны ус, хөрсний бохирдол, чүлжилт, хятад иргэдийн хилжин суршин гамшигын хэмжээнд хүрч байна. Гэтийн жагаачтын тоо 30 сая хол давсан. Цаашид өөр Монголын жуугарай ам километр талбайгаас 200 тэрбум тон нүүрс олуурна гэж шоналтж байна. Энэ хэмжээгээр Монгол соёл ахвай, удмын сам бохирдож, Монгол хүн Монгол нутгаан тайван өрөө суг нөхцөлгүй болж байна. Энэ гамшиг Монгол улсын ард түмний бүд автаарай. Гэтүүдийн шоналт болгоомжлох тул уулуурхай ус морно ухаалгаар ашиглаж байгаа орчин Монгол ахаа хайрлан боломжтой байгаарай. Өчтөрийн өвөр монголчуудын үтсэн туулсан явлан өнөөдөр Монгол улсыг дайрж болохгүй. Монгол хүний гал холомт эргүүл оршиж, Монгол хүний хөдлөмөй тунгалах ухаан сарв тэрэг байх болтугай. Монгол улс нь нийт монгол үндэсний эв нэгдэл эрх чөлөө тусгаар тогтно. Монгол цусаараа далдан дуудаж, итгэл итгэл чөтгөлийг үжүүлэн гэрлэж, Монгол төвнөө нэгтгэн нэгдүүлэх болтугай. 2013 оны 5 сарын 1.